Өнөөдөр Дэлхийн банкны 100 өмнөд Азийн нийгмийн асуудал хариуцсан захирлыг хүлээн авч уулзсан байна. Энэ уулзалтаар оюуд толгой орд газартай холбоотой асуудлыг сөхөж, хөрөнгө оруулагчдад зээл олгохдоо боломжтой хандахыг сануулжээ. Оюуд толгой орд газрын хөрөнгө оруулагч Риотинто компани далдуурхайн дахин санхүүжилтийг шийдвэрлэхийн тулд Дэлхийн томоохон банк санхүүгийн байгууллагаас олон тэргуумар тооцогдох зээл авахар болсон. Үүний нэг нь Дэлхийн банкнд оюуд толгой орд газрын байдгийг бүгдээр нь барьцаалж 750 сая ам.долларын зээл авахар болсон тухай асуудал олон нийтийн анхаарал татаад байгаа. Баялагийн эзэнт болсон монголчуудын санал бодлыг сонсохгүйгээр эдийн засгийн хөгжлийг дэмжих ганц найдвар болсон оюуд толгойг өрний барьцаанд тавих асуудал нь өөрөө хэтэрхий даварсан үйлдэл болоод байгаа. Тиймээс өнөөдөр Гишүүн Гамбатар Дэлхийн банкны удирдлагуудтай уулзаж Монголын ард түмнийг өрөнд оруулахын тулд оюуд толгой орд газрын хөрөнгө оруулагчнаар зээл олгохдоо боломжтой хандахыг сануллаа. Цаашдаа 24 тэрбум долларын юм барьцаанд тавина гэж байгаа энэ манай нийгмийн асуудал маш их аюултай. Өртөө болон бид өрнөөс илүү гарсан одоо татвар юм уу эсвэл орлого бид авч чадхааргүй тооцоо гарч байгаа. Энэ бидний нийгэм ажлын байр Монгол хүмүүсийг орлоготой болгоно, үйлдвэр барьна гэсэн олон мөрөөдлийг байхгүй болж байна. Энэ бол нийгмийн асуудал. Энэ дээр та бүхэн нэг хилж өгч олон улсын байгууллагын хувьд тэр олон улсын олон оролцогч нартай компанид одоо хилж өгч Монголын одоо ганцаардаад байгаа дуу хоолойд одоо тос болох тийм боломж байна уу? Оюуд толгойн хөрөнгө оруулагч анхны хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж, далдуурхайн дахин санхүүжилтээ шийдвэрлэхийн тулд олон улсын банк санхүүгийн байгууллагаас зээл авах эрхийг өнгөрсөн өдөрт болсон хэлэлцээрээр шийдчихэд байгаа гинэ. Энэ зээлийг авсан тохиолдолд нэг сарын хүнд нь 5 цэцэрлэг барих мөнгөийг төлнө гэсэн үг юм а. Тиймээс Дэлхийн банк Риотинто болоод Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдлыг харгалзан үзэж, энэхүү зээлийг олгохдоо боломжтой хандах Монголын ард түмнийг өрөнд оруулахгүй байхыг Гишүүн Гамбатар сануллаа.